Монгол улсад нийт гадаад худалдааны 90% нь дөрвөн боомтоор дамжин өнгөрдөг. Үүний хоёр нь Сэлэнг аймагт байна. Алтан Бодлого сумыг боом тот болгон хөгжүүлэхээр төлөвлөсөн байгаа юм а. Энэ сум маань одоо маш хүйтэн. Тийм учраас 7 мегаваттын дулааны станцыг одоо байгуулах ийм ажлыг хийсэн байгаа. Одоо шугам сүлжээ нь бол хийгдээ дуусч байгаа. Үйлдвэрлэлийг хөгжүүлэх, хөнгөн хүнд үйлдвэрлэл тийм ээ. Ажлын байрыг нэмэгдүүлэх, за мөн одоо энэ бүтээн байгуулалтын орон сууцчлах хөтөлбөрүүдийг бол бүрэн цогцоор нь яг мөрийн хөтөлбөр дээр одоо суулгасан хэлбэрээр нь бол хэрэгжүүлэхэд одоо бэлэн болсон байна. 2019 онтой харьцуулахад боомтын хүчин чадал 3-аас 4 дахин нэмэгдсэн. Улсын хэмжээнд хилийн 8 боомт дээр бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байгаагаас өнөөдрийн байдлаар 4 боомтын ажил дууссан байна. Дархнаас Алтан Болог хүрэх одоо автозамыг одоо 4 игнээтэй 2 урсгалтай ийм автозамын бүтээн байгуулалтаар холбох ажлыг хийнэ. Хязгаар нутгуудад үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад тодорхой одоо дэмжлэгүүдийг үзүүлэх за мөн тусгай зөвшөөрлүүд байгаа. Ян зүрийн зөвшөөрлүүд байна тийм ээ. Энэ асуудлуудыг бол дандаа цахимаар болгож хиймэл оюун ухаан ашиглаж ерөөсөө хүний оролцоог халын гэдэг ийм мөрийн хөтөлбөрийг дэвшүүлж байна. Эдийн засгийн чөлөөт бүсийг өргөжүүлэхийн тулд Монгол улсын засгийн газраас боомтын хөгжлийг дараагийн шатанд гаргах шаардлагатай үүнд зөв бодлох хэрэгтэй гэдгийг хэлж байна. Хашаа орж ирж байгаа яа жуулчд болон ерөөсөө энэ удлаачд маань ерөөсөө яг үүднээс нь л бүгд тодорхойлтой юм. Цаашаа явах уугүй юу? Хөрөнгө оруулалт хийх үгүй юу? Энэ дотор байгаа удлаа эрхэлж байгаа, удлаа арилж байгаа 8 одоо хоолны газрууд эрхэлж байгаа бүгдэрэг боомтын үйлчлэг үзүүлэхэд. Тэр талар нь одоо яг хөгжлийн дараагийн төвшөнд нь гаргах энэ тал дээр одоо засгийн газраас бодлоо чиглүүлэх хэрэгтэй юм байна. Монгол Ардын нам энэ удаагийн сонгуулийн мөрийн хөтөлбөртөө экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр бүсчилсэн хөгжлийн бодлого хэрэгжүүлэхээр зорж байна. Олон улсын жишигт нийцсэн боомтын тоог нэмэгдүүлнэ гэлээ.